Голомт банкны шинэчлэгдсэн интернет банкар хэрхэн миний санхүү үйлчилгээг ашиглан гүйлгээ шүүх зааварчилгааг танилцуулъя. Та шинэчлэгдсэн интернет банк руу нэвтэрч ороод миний санхүү үндсэн цэсны гүйлгээний жагсаалт дэд цэсийг сонгон дэлгэрэнгүй шүүх товч дээр дарна. Гүйлгээний хамрах огноо, төрөл, дүн, ангилал зэрэг шаардлагатай мэдээллүүдийг оруулан хайх товч дээр дарснаар тухайн шүүлтэд тохирох гүйлгээний илэрц жагсаалтаар гарч ирнэ. Сайн сайхныг санхүүжүүлэгч Голомт банк.